Зелон минь, би чамайг алнаа. Миний бай намайг алаад байна уу даа. Чи биш, би чамайг алах ёстой шүү дээ. Энэ чинь эсрэгээрээ болоод байна шүү дээ. Бичлэгээ эхлэхээс өмнө лайк да subscribe дараа. Дараа. Сайхан skin тэйг нь алахаар самурай сүнс Жавхэтийг сонголоо. Алуулахаас өмнө амжаа түүслээ авчлаа шүү. Андуураад ах руугаа дайрах юм бол амьд гарахгүй штэ. Аймар skin тэй болохоор алуулж байгаа юм штэ, чи ингээд ойлгож байна уу? Луун жицүү, үнэтэй skin тэй болохоор үхэн мэдүү, луугийн сүлбэт гэж мэдэх үү, үхтэй миний дөө. Манай байг намайг алахаас өмнө надын багийнхаа алчих галах юм аа. Амжиж алъя даа өөрийг чинь ой. Жав гэж жаргаа jungle авах гэж зажигнаж алхаа жагаагийн бай болсноо мэдэхгүй л байна да. Жаахан алж гаж хүслээ хангая да. Мөнгөтэй байхаас илүү мөрөөдөлтэй бай. Мөрөөрөө явж байгаа гэсэн ЭМЖ-гээ сайн. Битгий намайг алаач, skin өгөө залаа. Чи амьд үлдэхэд чиний skin tower хоёр чинь чамайг хамгаална гэж бодоод байгаа юм уу? Битгий андуураад байгаарай. Чамайг бол чанахад бол асуудалгүй шүү. Хүү тэр бонусанд гүйсээ өгчлээ. Тэнэг тэрийцээ чи миний бай биш ээ. Чамд өгөх үнэ цэн алгаа. Үнэтэй skin тэй үүнийг л ална шүү дээ. Жав гэж одоо өөрийгөө бараг мэдж байгаа хаа. Ай ай ан. Skin сайтай хүмүүс энүүгээр гүйдэг, газраас чулуу түүдэг, skin ээсээ болж өгдөг, spam даг, emote гаргаж өөрийг нь шоолж инээдэг. Миний бай, мэдийн гол хүний тал, мэдлэгтэй намайг ал, мөнгөтэйг нь үргэлж ал. Skin ээ гайхуулсан эргүүн персонийг алахаар шийдлээ. Бүдэн бэлд. Үнэтэй skin байхгүй ч гэсэн өөрийг чинь алчи яа тий. Өстгөө хөлийн даваан дээр гэж өвсөн дунд өөрөө чи юу хийж байгаа? Өөрийг чинь алах гал хайгаа яваад байлаа штэ, би чамайг ой. Авсан skin ээ гайхуулдаг, авьяасгүй гэдгээ харуулдаг, алуулж явахдаа таасан Гусионыг алъя да гэсэн чи хажуу талуу дайрчлаа. Аль уу чамайг ална штэ. Заавал би ална, чи миний бай шүү дээ. Бансуу тий, харадын чи, баридын би яагаад надаас үнэтэй skin тэй байгаа? Чамайг уг нь алахгүй ингээд амьд үлдэх боломж байна л да. Гэхдээ чи skin ээс болж ингэж үхэж байгаа байхгүй юу? Бүгдэнгийг алъя гэсэн ч бодсон олигтой хувцас алга байгаа барьж аваад алах га дайрсан чинь баруун тийшээгээ далийгаа явчихдаг юм да. Миний бай зугтаагаа явчихлаа. Би өвөө хойноос нь хөөгөөд алчмаар байх. Энд зогсож л та. Би чамайг алчээ зогсч. Зүгээр би чамайг алмаар байгаа байхгүй ч юм уу. Зогсолтой шүү. Тэгээд ингээд зогсоод үхэх юм би чи угаасаа яхаа яшаа. Үнэтэй skin тэй хүн харахаар өөрөө ирэхгүй алмаар санагдаад байдаг байхгүй юу да. Ойлгож байна уу? Үнэтэй skin тэй хүмүүс өөр шүү. Өөрсдөө л үхэх гээд ороод ирдэг. Одоо яа гэх вэ? Өг зөвлөө нь өөрийн жадаа зоож сүлбэж алхаас үнэтэй skin тэй юм чинь. Наашаа үнэтэй skin тэй хүмүүс өөрсдөө наашаа татагдаад байдаг байхгүй. Алаа ичээлтэй чамайг гэсэн чи хүү зугтаал өөрөө хүү жинд үхлийг сонгож байгаа юм чи. Skin ээсээ болж үхдэг хүмүүс ингэж нэг цацаж гаж ирдэг дээ чи баригддаг да тэ. Би чамайг бол алгүй байгаа дээ. Бу зураг мургийн дараа баталгаажуулаад авлаа. Айхтар skin тэй алдаа усыг алахаар шийдлээ. Алуулахдаа бэлдээ. Түүстэл зоддог гинэ түлээ чинь түүнийг алахгүй хүлээж чи миний бай шүү дээ. Яах гэж үнэтэй skin авч тоглож гэсэн. Гар нь том ч ухаан нь жижиг, skin сайтай ч skill нь илжиг, зууцсан байгаа зугтаалахгүй зуусан нь тавьдаггүй байгаа шүү. Баахан мөнгө skin тэй үрсэн хүнийг бапан дээр нь батж аваад бавхаа бол мэдэлгүй яах вэ чи амьдрахгүй штэ. Хүүй миний бай хүрээ тэр хүслийг минь биелүүлээд үхээд өөрийг чинь бол саваад ална штэ. Хүүй миний гэл байж навшаа. Суга юм байж бас хүн алаастай, султай юм байж бас хүн зохиостой, алцсан чагаар алгүй яах вэ? Хүүй хүний гэл булаач гэж новшиж дахиад. Үнэтэй skin тэй хүнийг үнэлээд олдог гэсэн үгийг өөрт санаж өөрт чинь өрөөсөн бап өгөхөд хүртэл хайран байна новшоо. Яа, пистэ гэж. Үнэхээр аргаа болж тийжээд чааваас гэж энэ хоёр юм хажууд алалцаа байх юм. Би юм байгаа хүлээж авахгүй. Хүү үүлэн дээр суугаад өөрөө хүрээд ирлээ. За наадахаа алчих заяа. Нэг ч хэсэг хүн алж нэг кайф аа мэдээ. Гэтэ би чамайг бол ална штэ. 10 минут болж байгаад stack 50 гинэ. Бусдаас үнэтэй skin тэй тоглохоор буцацчдаг байхгүй юу? Буцаад явна гэж бодож гин үгүй дээ чи үхчихдэг байхгүй юу? Skin сайн болохоор ингээд чи байн галуулаад байгаа штэ. Эвгүй юм шиг хүрч ирээд өөрөө надад ингэж үхээд байгаа штэ. Би чамайг бол ална. Багийнхан нь эвлэрээд бүр гөлөг зогссон биш. Аал аал гээд чамайг шоол. Манус нийлж манай хүнийг алах гал. Магадгүй би хамгийн үнэтэй skin ийг алах гэж дайраад тэгсэн чи замд нэг хүн үхээд би чамайг ална л та юм гэж үнэтэй skin гэж. Victory Yellow үнэтэй skin тэй хүмүүсийг үн шиг би ална шүү. Лайк дараагүй хүмүүсийг бас би ингэж ална. Хүү ялдаа бас 18 үхсэн юм уу? Пүү! Ингэж үхмээр байвал лайк дараа..